Yeah. Opozit гэж үү бэ? Opozit бол чихэнд нош. Одоогийн нийгэм зохицож чадахгүй байгаа хол шарууд. Сорсон гэвэл бүтэхгүй өгшөө. Чадх юм бол харуул цааш нь өшөө. Амиг минь хэмхэ харах байхгүй яасан ч. Хөдлөл сураагүй тул бүксэй чинь улаад л шаа. Сүрдүүлэр чамаагүй хүчээр алах ташуулан. Чихийг чинь шаардаж байна. Хичиг чинь шах гэгүү. Хүчээр чихийг чинь наах гэгүү. Зайлахгүй юу тэртээ тэргүү тэнгүүд. Хайр ташаад гинрэлтэй нэлгүү. Гатлах нам шадах гатлахтай гатлахгүй. Инрэл галав юу л шадах тий болохоор бид хоёр нийлээд хамт шадах. Тавигтийн утаагаар гизээ хилээд холоо паг шадах. Хочдог хологоороо бадга гатл шадах. Даруу хултул дарих хүмүм цороч цамт шадах. Таруу сулдорогч мэдрүүлтэл сайн шадах. Нэг л их хүнд гарууд начир дээрээ тухлаа. Дээл шиг том хувцастай хатсан толгоонууд нүд сохлом чи бол балчир хүүхдийн толгоо. Хүн цодор сураагүй байж хутсан дотроо живсэн хочдог тураал минь зайл. Гоёлоо өмссөн пацаан зурх хашаахан сайхан байх мэдэгдэхгүй бодаагшаа ягч байна ман суурн ягч байх мэдэхгүй горал цуур бистэ боцлиг жахгүй горал цуур ягудаагш бодата ургал яаж тамиг татчаад бог шаач байвал чи боцсан утсан татчаад бусаач байвал бус боцсан гонсан тийг боцсан харагцсан харин ах чамд үгсэн үзэтэй болох харагцсан охин шахта эцгийнэ мартаад бацаа бүгсэн дүгэлж үзээгүй зандаг бацаа бандаш чит бааш хатан бинж хин хэстүүгийн новши дохоо гацсан бацаа гацсан дэ хойлоо өмсөн ганган бацаа харуу дийг дүүрээн манка бацаа бацаа чин бүгсэн үчлээс цавны нугулаа хутлахуу цавгүдэг чин бурхан бурхан бахан байраа хоролтож байж боинда буцар хийхэн цавг зурагтаар гараад бити зурагтаар гараад хармааргүй